Goodreads дээр тухайн жилдээ хичнээн ном уншиж байгаа ер нь зорилго тавьж бооч тэмдэглэж болдог байхгүй. Би сүүлийн 4 жилийн турш тэгэж зорилго тавьж уншиж байгаа. Харин 2016 оны хувьд анх удаага энэ зорилгодоо хүрч чадаагүй жил нь болсон. Тэгээд тэгтэй харьцангуй цөөхөн буюу би 12 номлын жил уншина гэж төлөвлөсөн боловч 9 ном уншсан. Гэхдээ номын тухай видеонуудыг хийхдээ ганцхан видеог хийсэн. Тэгэхээр тус усны видео хийхээ ор нийлүүлээд нэг видео хийчихье гэж бодлоо. Тэгэхээр энэ жил уншсан 9 ном юу байв? Эхнээс нь яа. Non-fiction буюу илүүтэй бодит номнуудыг энэ жил уншиж ирсэн байгаа. Хамгийн ихний ном София Амарусогийн бичсэн #girlboss гэдэг ном. София Амарусо бол Nasty Gal.com-ийн үүсгэн байгуулагч, анх eBay-ээр дамжуулан ийм vintage хувцснуудыг зарж эхэлж ирсэн бизнесмен. Жилийн дотор бараг компани нь 270-300% өсөж ирсэн. Айгүй том хурцтай өссөн стартап компаниудын нэг. Өөрийнх нь амьдралыг анх Nasty Gal-ыг яаж босгож ирсэн талаараа бичсэн байлээ. Autobiography буюу өөрөө бичсэн. Тэгээд дараа нь Nasty Gal-ыг бол үүсгэрлэн байж агаад гараад зөв founder буюу үүсгэн байгуулагчаар ажиллах болсон. Жишээ нь Nasty Gal-ийн галерейг нь харах юм бол ер нь ийм онлайн хувцас зардаг бизнесийн онлайн маркетингийг маш сайн хийсэн юм шиг санагдсан. Угаасаа л YouTube дээр харж байгаа хүн бол гівгэн л Nasty Gal хаанаас чимээгүй гараал ирсэн байдаг. Тэгээд айгүй тийм хүндлэгддэг брэндүүдийн нэг болж санагдсан. Тэгэхээр entrepreneur-ууд ялангуяа эмэгтэй entrepreneur-уудын хувьд сонирхолтой ном байж магадгүй юм. Миний өгсөн оноо 3 од. За хоёр дахь ном нь So You've Been Publicly Shamed, Jon Ronson бичсэн ном. Нийгмийн сүлжээ одоо хүмүүсийг тийм бие биентэйгээ хүн нүрээ харж харьцаагүй бол айгүй тийм жоохон бүдүүлэг, бас нэг талаасаа хитрхи шудраг, нэг талаасаа хитрхи хэрцгий юм шиг болгодгийг бодит жишээнүүдээр бол тулгуурлан бичсэн. Одоо тэр бодит жишээнүүдээр гарч ирж байгаа хохирогчтой нь одоо ярилцаж тэр ярилцахаараа баяжуулсан ийм ном байгаа. Jon Ronson Английн сэтгүүлч, зохиолч Jon Ronson тухай энэ номынхын тухай бол би видео хийсэн. Тэгэхээр үзье гэх юм бол card энэ талд байгаа. Тэр видеоор ороод үзээрэй. Энэ видеог үзэж дуусны дараа миний өгсөн од 5 од өгсөн байна. За 3 дахь ном нь болохоор The Man Who Stared at Goats. Тэгэхээр Jon Ronson ном. Энэ номоор нь сэтгэлдээ кино хийж исэн. Jeff Bridges, Brad Pitt, Ewan McGregor бас тоглож исэн баха. Тийм 20-р зуунд Америкийн нэгдсэн улсын цэргийн хүчнийхэн юм экстрасенсүүдийг одоо ашиглаж батлан хамгаалахынхаа чадрыг нэмэгдүүлэх гэх мэт тийм зорилгын чиглэл рүү явсан юм сонирхолтой юм. Ангийн тухай. Яг үнэхээр жихээсээ байсан ч юм шиг эсвэл байгаагүй ч юм шиг яг эцсийн үндэ би fiction байв уу, non fiction байв уу гэдгийг бараг гайхаад үлдсэн. Айгуу сонин ном. Айгуу сонин. За 4 дахь ном нь Rochelle Mead-ийн Soundless гэдэг ном. Rochelle Mead-ийн анхны номууд нөгөө нэг Vampire Academy, Bloodlines, Succubus revealed шүү. Тиймэрхүү цуврал номнуудаар аягүй алдартай YA болон тийм fiction төрлөөр бичдэг. Юу нь болохоор Soundless нь болохоор шинэ цувралынх нь эхний ном юм шиг байгаа. Гэхдээ цуврал болж үргэлжлэхгүй нь ерөөхдөө ойлгомжтой. Эхлээд би цувралын нэг хэсэг болж магадгүй гэж бодож байсан. Одоогоос нэг хэдэн шин дараачийн 200-300 жилийн дараа гэхдээ тийм технологи өндөр хөгжөөгүй зүгээр нэг жижигхэн тосгоныг бол харуулдаг. Юу ч болсон тэр тосгоныхон бүх хүмүүс бүгдээр ингээд сонсголоо алдсан. Тэгээд ийм кастинг маягийн систем үүссэн. Хамгийн дээдл дээр нэм зураачид яг үндсэндээ тийм нөө сонсголгүй хүмүүс байдаг учраас тэр өдөр юу болсон зэрийг бол түүхээр өгүүлэхтэй тийм зургаар бол өгүүлдэг. Тийм учраас тэр хүмүүс бол хамгийн авьяаслаг хүмүүс гэж явдаг. Тэгээ юм цаашаа юм кастинг системээр доошоо цувраа явцсан. Тэгээд яагаад тэр хүмүүс сонсголгүй болсон юм сонирхолтой. Тэгээ гол дүрийн өхөн болохоор гів гинэд сонсч эхэлдэг. Тэгээд яагаад сонсголоо алдсан тэр тусган яагаад тэр дээр тийм тусгаарлагдсан байдалтай байдгийг яагаад тэгж байнгын үлсгэлэн байдгийг гэх мэтчлэн тэрийг олох гэж хичээдэг. Гэхдээ яг үндэ би Rochelle Mead-ийн номнууд бүгдд нь дуртай ч гэсэнтэй Soundless миний тийм сонирхсан ном байгаагүй. Тэгэхээр миний өгсөн оноо 1 оноо. За 5 дахь ном нь бас дахиад Rochelle Mead-ийн The Glittering Court гэдэг цуврал номны хамгийн эхний ном. Цувралынхаа нэр нь The Glittering Court. Цувралынхаа эхний номоор тэр цувралаа нэрлэлцдэг. Бас л нэлээд хэдэн жилийн дараа юм шиг. Гэхдээ тийм аристократ засаглал тогтцсон цоошин ертөнц рүү нэг охин аристократ улбаатай ч гэсэндээ үшээ гэр бүлийнх нь хөрөнгө бол байхгүй болцсон. Айгүй тийм зээлтэй амьдарч байгаа тийм аристократ охин өөр шинэ ертөнц рүү алт
хаар үндсэндээ явдаг. Яг л Америкийн нэгдсэн улсын түүх шиг Америк нөгөө Европоос ингэж аристократууд нь ч юм уу баячууд нь тэгж шилждэг шиг маягийн. Гэхдээ Slytherin court гэдэг нь болохоор тийм тансаг зэрэг одоо ядуу амьдарч байсан охтуудыг ингээд сургаад тийм аристократ ангиллын эмэгтэй шиг болгож сургаад дараа нь тэр шинэ газараа байгаа баян чинэлэг хүмүүст зардаг тийм үйлчлэгийг үзүүлдэг байгууллага гэх юм уу. Тэгэхэд нөгөө тэр гол дүрэн дээр охин байхгүй тэр агент руу яваад орчдөг байхгүй. Тэгээд тэр шинэ ертөнц рүү очдог. Тэгээд мэдээж Richard Meady ном тухай юм чинь тэгэл бас хайр дурлал юм ээ өөр асуудлууд гарч ирнэ. Тэгээ бусад найз нөхдүүдтэй болно гэх мэтчлэнгээр ямар тач саундсыз хамаагүй дээр шинээр ихэлсэн сурал гэхэд цаашаа би дараагийнх номыг бол уншил гэж бодож байгаа гэж гарах юм бол тэгээ миний өгсөн оноо 3 оноо өгсөн байна. Оны 2 дахь хагас болохоор би нэг хэсэг айгүйх тийм минимализмаар ерөнсөө анималдаж эхэлсэн л дээ. Ийм баг болох юм, баг юмтай амьдрах гэх мэтчлэн. Тэр нь ч гэсэндээ дараагийн номыг уншаад нөлөөсөн баг. Тэгэхээр 6 дахь ном бол The Life-Changing Art of Tidying Up гэдэг Marie Kondoгийн бичсэн ном. Япон зохиолч ном нь өөрөөсөө тийм алдартай болж ирж байгаа юм. Twilight-ыг баг хүн болгон уншиж байгаа номнуудын нэг минимализмын тухай заадаг. Тэгэхээр илүү зөвхөн минимализм гэдэг үгийг үндсэндээ ашиглахгүй зүгээр нэг гэртээ ч өөрийнхөө амьдрал эсвэл офис хаанчуудын байгаа бүх юм чамаа өөрөө ч хүрээлж байгаа бүх юм тэр хүндээ аз жаргал авчих ёстой. Joy гэж нэрлэдэг байгаа аз жаргал гэж орчуулъя тий. Аз жаргал авчирч байх ёстой гэсэн үгсэлтээр тулгуурладаг. Тэгээд гэрээрээ дүүрэн юм хог новшиг юм зөвхөрлөхгүй аль болох тийм новшгүй амьдрахад чиглэсэн яаж тэгж новшгүй болох вэ гэж чиглэсэн тэрийг бол заадаг агийн ном. Ерөнхийдөө хөвчлөх хувцсан дээр байсан. Тэгээд дараа нь бичиг цаас ийм захиа ойрын хүмүүсийн бэлгэлж исэн зүйлс мөс гэх мэтчлэнгээр эдрийг яаж цэвэрлэх вэ гэдэг дээр байсан. Нэг талаасаа бүгд 100% биелүүлэх юм бол ямар ч сан миний амьдралд арай зохицохгүй байсан. Гэхдээ надад амар таалагдсан. 5 оноо. За 7 дугаарт болохоор Sex at Dawn Christopher Ryan-ы бичсэн ном байна. Энийг надад сумья уншаарай гэж хэлж ирсэн юм а. Тэгээ баг оны ихэнд би ихэллээ. Тэгээд ингээл аажмаар явсар газаа энийг дуусгах цаг боллоо гэж бүр ингээд сууж иж дуусгасан. Хүн болоод үнээс өмнөх сармагчин бусад төрөл зүйлүүдийн үүсэл хөгжил ялангуяа эдийн sexuality буюу нөхөн үрч үеийн тухай тэдрийг судалгааг нь гаргаж ирсэн. Одоо яг ямар ааш авиртай байдیں۔ Ялгаа нь юу байдیں۔ Тэр нь одоо орчин үеийн нийгэмд одоо хүмүүсийн ч гэсэндээ анхны үеийн одоо тэр нийгэмд үзүүлэх нөлөө нь орчин үеийн нийгэмд хоорондын тэр харилцаанд нь яаж нөлөөлж байгаа юм гэх мэтчлэнгээр илүү тийм шинжлэх ухааны талдаа бичсэн ном жоохон олон юм давтаад идэв нуршуу байх шинжтэй 3 од өгсөн юм байна. За 8 дахь ном дахиад John Rawls-ны би John Rawls-ийн 3 номын жил уншсан юм шиг байна. John Rawls-ны Them гэдэг нэртэй ном экстремист хүмүүсийн тухай бас л өмнөх номуудынхаа адилаар тийм экстрим бүлэглэл барьж байгаа одоо тийм бүлэглэлийг тодорхойлж байгаа хүмүүстэй өөрсдөө уулзаад яриад хамтаа ярилцаад ингэ юм явдаг non fiction буюу зүгнэлт бус төрлийн бас ном байгаа. Энэ дундаа бас ISIS-т мөнгө нийлүүлж байгаа хүмүүс буюу Исламын улс бүлэглэлд мөнгө нийлүүлж байгаа хүмүүс багтж байгаа юм. Өөр хүмүүсийг буруутгадаг одоо нөгөө талын хитрхи еврей одоо жүүдүүд дундаа тийм бус нийгмээс тусгаарлагдсан хүмүүс ч байгаа юм. Тийм нийгмийн тийм сонин хүмүүстэй бол уулзч өөрсдийн амьдралынхаа тухай бичсэн байлээ. Яаж би гайхаад ийм уушаар яаж яваад John Rawls зүгээр тэдэрлүү. Би ингээ хамт чамтай ингээ дон ингээ яваад амьдралыг чинь хараа судалж болох уу нөөдөл тэг хүрээд гэж тэг гайхаад байгаа ингээ материалаа цуглуулж байгаа арга барил нь айгу сонин. Хүн бол тэг гэл ингэждэг хүмүүс өөрсдөө тэгж татгалцдаггүй John Rawls. Эсвэл магадгүй татгалзаа зөвшөөрсөн нүднлийн номд ордог байх л та. Тэгэхээр амар олон хүнтэй ярьдаг уус тарах гэдэг байгаа байхгүй юу. Тэгэхээр айгу сонирхолтой. Миний өгсөн оноо 3 юм байна. Гэтэ за сүүлийн ном 9 дэх ном дахиад Marie Kondoгийн Spark Joy гэдэг өмнөх номныхоо дараагийнх нь ном нь одоо үргэлжлэл ном нь. Гэхдээ тус нь уншсан ч бололдог. Гэхдээ эхлээд The Life-Changing Magic of Tidying Up-ыг уншичаад дараа Spark Joy-ыг уншвал илүү зохимжтой. Ягаад тэгэхээр илүү үндсэн санаа ихнийхээ ном дээр багтаж байгаа Spark Joy нь илүү дараагийн төвшний юмуд орж ирж ирэх ялангуяа галтгоог яаж зөвөрлөх вэ? Том өрөөхөө яаж язлах вэ гэмчтэй. Галтгоонд байдаг нөгөөний материалууд хоол хүнсний юм хөрөгчн доторх юмнууд болон бусад pantry буюу одоо ил хөрөгчөнд хадгалах шаардлагагүй хүнсний бүтээгдэхүүнүүд, хоолны хэрэгсэл, хоол хийх хэрэгслүүд болон одоо тавг
сэрээ халбаг хоолны сав гэх мэтчлэн эдрийг яг яаж зохицуулах гэх талаар нэлүүдтэйгээр орсон байлээ. Сонирхолтой байсан. Бас л уншаад гоё. Би бас яг дагж хэрэгжүүлээгүй л дээ. Гэтэ ямар тач өөр одоо ингэж уусгаж ашиглаж үзэж байгаа олон талаар бөөнөр нь ингэж юм аахгүй байх ч юм уу. Жон бонтох шинж байдаг штеп эмэгтэйчүүдэд. Тэгэхээр ямарсан тим минь хэрэглэхгүй байгаа болохоор надад бол Кон Мари буюу одоо Мари Кондогийн энэ амьдралын хичээл гэх юм уу энэ бол таалагдж байгаа. Тэгэхээр энэ жил миний уншсан 9 ном юм байла. Дараа жил хэд ном уншихыг мэдэхгүй юм. Ямар ч байсан дахиад 12 ном уншина гэж төлөвлөчихье. Чадвал дараагийн яг ийм видеогоор хэлье.